За, сайн байцгаана уу, намайг Мөнх орших гэдэг. Би Төв аймгаас энэ хөтөлбөрт оролцож байгаа. За, энэ хөтөлбөрт оролцохоос өмнө бол би математикийн хичээлдээ маш их дуртай хүүхэд байсан. Тэгээд би IT-ийн чиглэлээр юу явна гэж дотроо боддог байж байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийг зарлагдсаны дараа нэг хоногийн дараа мэдээд, тэгээд энэ хөтөлбөрт бүртгүүлсэн байгаа. Тэгээ энэ хөтөлбөрт оролцсоноор бол би маш олон зүйлийг сурч авсан. IT ямар чухал юм, тэгээд ирээдүйд IT бараг хоёр дахь мэргэжил болохоор тийм том салбар гэдгийг маш сайн ойлгож авсан. Тэгээд хүрээлэлд байгаа олон ангийн охидуудаас ч гэсэн зөндөө их зүйлсийг сурч авсан байгаа. Тэгээд одоо болохоор манай баг болохоор Мордын програмд гэсэн байгаа. Тэгээд энэ болохоор англи Монголоос Морз руу хөрвүүлдэг тийм програм бичсэн байгаа.